За, сайхан намарч байна уу? Сайхан. Намрын их ажиллаар хонио асчихсан. Юу тогтоо суух юм те? Аа, харин тий. Мах юм гисийнхэн маань ирсэн. Өгшнө өнөөдөр хэдэн хонио тушаал. Танах чинь махын бэгс хонио тушаад юм. Тэгэлгүй яах вэ? Цаад бол чи найдвартай. Төргөн шуурхайч гэж ихтэйхэн. Өөртөө хурж ирээд авчих нь унаатайгаа. Ямар ч очир дараалал байхгүй. Том компани гэдэг чинь өөр байдаг юм байна. Өнөө хэдэн бор юм нь дон гэл ороод ирэн шүү дээ. Тэгээд энэ жил нэг урамшуулалт хөтөлбөр зарлж байгаа юм байна. За. Супер шагналын эзэн нь чи юу гэж санана? Гадаадад далайд таруулзуулна гинэ. Энэ Үгүй тэр. найз нь бас махын бэгс төгс. Айхтар юм шүү. Анхаа далаа явах нь уу? Мөөгийн далаа явах нь уу? Аавын хүүгийн аз мэдэж тэ. Харж л байна. Чанар технологиор тэргүүлэгч Махимпикс хувьцаат компани.